Би үхэхээр чи үх. За ингээд нэг жилийн хугацаа тэрд орхноо л өнгөрсөн. Ингээ 2024 оны намар болоод хазан бүрдээ төслийнхэн дахиад л нөгөө аш малтуулах газрын засгийн газараас авсан одоо зөвшөөрлийнхөө дагуу одоо тэр дараагийнхаа шатны одоо хайгуул наривчилсан геологийн одоо ажиллаа хийхээр одоо бэлтгэл ажиллаа базааж эхэлсэн. За гэтэл нөгөө өмнө нэг 5 сая төгрөг аваад яваад өгчихсөн. Нөгөө Ховд аймгийн алдартай инфлюенсер Чимэг Сүрэн гэдэг хүүхэн чинь би танаа төслийг Ховдын ард түмэнд эргээр сайхан мэдээлээд өгөө гэж хэлээд дахиад хүрээд ирж 24 оны хайгуул эхлэхтэй холбоотойгоор бас ерөнхийдөө бол тийм мөнгө өгч авалтсан. За ингээд хэвлэл мэдээлэл дээр бас ингээд хамтраад эрг мэдээлэл түгээд тал дээр хамтарч ажиллах байх гэж бодсон. За ингээд нөгөө инфлюенсер Чимэг Сүрэн чи яасан бэ гэхээр өөрийн хаан банкнд дах 560405 4364 дугаартай одоо дансанд урьдчилгаа төлбөр болгон 3,383 мянган төгрөгийг 2024 оны 10 дугаар сарын 7-ны өдөр шийдүүлж аваад баяр хөөртэйгээр явчихсан байдгаа. За гэтэл яг энэ явдлаас 14 хоногийн дараа 10 сарын 31-нд Дулам Сүрэн гээд Чингэлтэй дүүргийн иргэн хотоос очсон. Ер нь бол урд нь бол тэр 1000 сум иргэн байсан юм билээ. Үнэлгэн дээр нь бол Чингэлтэй дүүргийн харьяат байсан. Тэр 70 настай хөшин биднэрт мэдэгдэх хуц өгөөд 48 цагийн суулт хийнэ. Танах үйл ажиллагаа зогсоо гэсэн нэг тийм утгатай бичвэр төгсөн. Танил дүр зураг байгааз. Яагаад тэгэхээр яг нэг жилийн өмнө энэ мянган морьтон төрийн бус байгууллагын тэргүүн чинь өөрөө ингэж хууль бус одоо суулт зарснаасаа болоод шүүхийн шийдвэрийн дагуу одоо 166 сая төгрөгийн өрөнд орохоо шахсан шүү дээ. Тэгээ гуйжээж нэг юм одоо үр ширнээсээ мултарсан. За тэгэнгүүт энэхүү туршлага дээрээ үндэслээд дараагийн цэцэг цулааныг болохоор бүр хаа байсан одоо Улаанбаатар хотоос бүр Улаанбаатар хотын Чингэлтэй дүүрэгт амьдардаг одоо хөгшнийг 70 гаруй насны хөгшнийг бүхэл бүтэн 1600 км гаруй газар руу одоо дагуулж аваачаад одоо нөх хуулийн мэдлэггүй байлыг ашиглаад одоо хууль бус засаал сулаан суулт хийлэгтэн торхиж оролцуулсан байгаа юм аа. Тэгээ энэ удаа илүү нөгөө нэг тактиктайгаар үдсэн гэж харж байгаа. Яагаад тэгэхээр өмнө нь өөрөө толгойлоод асуудалд орж исэн. Энэ удаа өөрөө толгойлохгүйгээр одоо ингээд нутгийн хөгсчүүдийг ашиглаж бусдын гараар могоо бариулж одоо ингээд ажилласан гэж хараад байгаа байхгүй. Одоо яасан гэхээр одоо төслийн талбай дээр сая манай галуудрахын ярьсан одоо ингээд хөгсчүүлийг авчирч гэр бариулж онуулаад за өглөөн нь ингээд үр цайж байгаа за бундаа гараад дээр зураг хөргиж аавъя гэдэг. За нөгөө тараадаг гэрэл чулуун одоо гэрэл чулуун гэрлээ гэх мэт одоо ховдын сошиалчд байгаа шүү дээ. Одоо лайвч тэд нар лугаа ингээд тараагаад бүр яг ингээд нэг тийм зохион байгуулалтанд орж ажилласан. Гол нь өөрөө тэнд ингээд байхгүй байгаа нь зохион байгуулагч биш харагдуулж байгаа. За мянгад сумын одоо өндөр настангууд одоо хазан бүрдээ төслийн талбай дээр очиод одоо суулт хийж байна гэдэг мэдээллийг цахим орчинд тэднэр одоо эрвэхээр өөрийнхөө хэмжээнд бас хэвсэн боловч яагаад ч одоо ард иргэдийн хаалт татаагүй олон түмэнд бас тухайн мэдээлэл нь хүрч чадаагүй. Ерөөсөө газар аваагүй гэсэн үг. За тэгмэгц за мянган морьтны шагсаал гэдэг одоо энэ олон 100 хүмүүс ингээ морь унаад аймгийнхаа төлөв албаа дээр ингээ туг даалбаа баахан уриал ооцсон бариад жагсчихаа энэхүү жагсаал нь бол яалтчгүй ховдын төдийгүй бүр Монголын ард түмний одоо сонирхлыг татсан. Одоо хүмүүс энэ юу болоод байгаа юм бэ? Ямар сони юм бэ? Хүн болгон гайхаж үдсэн. Ингээд уус хоорондоо яриа үзээд шуугаад хүн болгон ингээд доор нь хэдэн мянган комент ч шеэрлээд ингээд эхлэнгүүд одоо төслийн багийнхан бол маш их хайсан. За энэ одоо жагсаа цулаан нөгөө энэ шантажны үйл ажиллагаа чинь яг хүссэн зорилгот нь хүрчих шиг боллоо. Ер нь бушуухан одоо тэр өндөр тоног төхөөрөмжөө уулаас нь буулгах ёстой юм байна хэмээн ажилдаа орсон. 6 хоногийн дараа эрсдэл үүсэх учраас бид нар дээшээ 3 машинтай усаа гаргаж одоо өрмөө буулгая гэсэн. Тэр их том эрсдэлтэй үйл одоо хэрвээ гацаад эвдэрх юм бол их эрсдэл гарах учраас бид нар одоо эрсдлээс л ер нь бол хамгаалж тэр
3 машиныг дээш гаргаж өрмөө суулаад доошоо буулгах. Тийм үйл явцал болоод Одоо бид хэдий энэ үндсэн том хадтай зохионы хэсгийг хоёр талаас манад их ховор хийгддэг налан өрөмдлөгөөр 3000 төвш метр өрөмдлөгөөр төлөвлөөд ингээд бэлтгэл ажил ангажсан. За 3000 м гэдэг чинь маш урт хэмжээ шүү дээ. 3 км уртаа тэнцэнэ. Тэгээ ийм урт өрөмдлөг хийх хэмжээний тэр багжийг одоо уулан дээрээс буулгана гэдэг бол тэр маш их хэмжээний тоног төхөөрөмж, хүн хүч, цаг хугацаа шаардсан ажил байх нь тодорхой. Ингээд тэрийгэ буулгаж амжихгүй одоо яах ч учраа болохгүй одоо ингээд байж явах үед нь л хэдэн зуун иргэд одоо халзан бүрэгтэй төслийн талбай руу олон зугаараа ингээд төрхөөл ороод ирсэн байдаг. тэр олон босчгоор чинь тэгэл мод чулуугаар алан талны хилж ярих бол бүр хамгийн доотлоор алаад хайж VR-ын даа гэж хөгсчүүлнэ өрлөөл. Тэгэл хүмүүс нь болохоор гэрийн буулгах шатаа гээл. Тэгэл нөгөө лайвчт нь болохоор яг нүүрэн дээр ирж одоо бүр уцаа барьчаал нүүрэн дээр ирэл турхраал тий. Цаанаар яхалаар ингэдэм юм уужаагийн юм уу гэл янз бүрээр хэлж байгаа байхгүй. За хамгийн гайхалтай нь халзан бүрэгдэхүүн төслийнхнөөс 2024 оны 10 дугаар сарын 17-ны өдөр 3,383 мянган төгрөгийг одоо шантаажлж авсан нөгөө чимэг сүрэн хэмээх лайв чинь энэхүү одоо зүй бус үйлдэлийг хамгийн ихээр одоо турхин ажиллаж байгааг та бүхэн бас харж байна. За мэдээж хэрэг ард иргэд өөрсдөө хуулийн мэдлэггүйгээсээ болоод хууль эрх зүйн мэдлэггүйгээсээ болоод одоо тэнд юу гэдэг нэг сэтгэлийн хөвөрлөөр бас асуудалд хандаж болохгүй. Энэ дээр бол одоо нэлээд одоо улс ууртай хандах ёстой. Одоо монголчуудын нэг онцлог байдаг шүү дээ. Нэг олоолаа цуглахаараа ингэж хөөгчдөг, ингэ омгчдөг, огшчдөг. Тэгээд олон зуун хүн одоо нэг дор цуглангуудаа хүү хаахийн зургуул нөгөө гэр кемпүүдийг тэр дооронд буулгаж нурааж хаяал. Тэгээд ерөөсө гартаа тааралцаа одоо танихгүй хүн болгоны зохиж одоол одоо ёс бусаар авирж эхэлсэн байдгаа. Одоо нөө үйл ажиллагаа нь нэг үгээр хэлбэл хяналтаас бүрэн гарсан гэсэн үг. Газар дээр нь ажилласан. Тэгээд тухайн үед болохоор очоод ажиллах нөхцөл байдал дээр нөгөө басад нөгөө бусад хүмүүсийн одоо тийм төрхраад ерөнхийдөө намайг бол нэг хүн амтнд таниад авахгүй л да аймагт. Ганц нэг тийм төрийн бас байгууллагын нөхдүүд ерөнхийдөө явж байсан чинь нөгөө байцаагч чинь алтан цэцгээ энэ байцаагч одоо энэ л яг бүгдийн шийднэ. Энийг өөрөлдсөмөрөл дээж авахуулна. Одоо энэ аймаг руу энэ компанийн хайгуулын дээжийг ер нь намайг авч яв гэдэг шаардлагыг тавиад тэгээд би энэ болохоор нөгөө хайгуулын тусгай зөвшөөрөл төлөвлөгөөгөө батлуулсан ашиглалтын тусгай зөвшөөрлөлтөө аж ахуйн нэгжийн хайгуул хийсэн дээжийг би авч явж болохгүй энэ чинь компани өмчт хамаарагдана гэсэн чинь тэр нөхцөл байдлыг ерөөсөй ойлгохыг хүсээгүй тэгээд ер нь хорцодмол байдал шилжээд тэгээд биний тамга тэмдгийг болохоор машин дотор байсан тэгээд тэр өөмөн болоод хүмүүс над руу дайрж хоогоор ардуур хүн авцсан байсан. Яг тэр миний тамга тэмдгийг авсан хүн дээр би гомдол гаргасан. Ерөнхийдөө тэр хүний нөгөө нэг эхлүүлсэн үйлдэлээс болж тиймэрхүү байдалд үүссэн. Тэгээд өснөөсөө зулгаалах, цохиулах, хөшгөлүүлэх тиймэрхүү нөхцөл байдал зөндөө бараг 3-4 цаг тиймэрхүү нөхцөл байдалд байсан. Одоо ингээ хөөрч догдолчихсон тий хөөрч буцалчихсан одоо энэ ард иргэдийг одоо нэг хүн рүү чиглүүлээд тэр тусмаа бүр ховд аймсгал даргын тамгын газрын байгаль орчны усын байцаагч руу бүр зааж онцгоод одоо бай болгосон тэр хүн болвол Баянзуул гээд хүн одоо би аймгийн цагдаагийн газар гомдол гаргасан байгаа шалгагдаа явж байгаа. Нөгөө Мордон Монгол жагсаалыг оройлоод идэг нөхөр мөн үү? Тий, тэр хүн. 2023 оны 10 дугаар сард халзан бүрдээ төсөлийнхнээс очоод одоо өөрчлөлт гуйгаад дахиж би одоо танай төслийн эсрэг хууль бус жагсаал сулаан зохион байгуулахгүй гэж амлаж 166 сая төгрөгийн өрөөс мултарсан нөгөө Баянзуул гэдэг нөхөр чинь мөн л одоо энэ хүү үйл явдлыг оройлоод ажиллаж байгаа та бүхэн бас харж байна. За Ховд аймгийн 1100-ын нутагт үйл ажиллагаа явуулж байгаа Mongolian National Earth Corp компани халзан бүрэгтэй төслийн үйл ажиллагаатай холбоотойгоор за тус өдөр Ховд аймгийн 1100-ын нутгийн иргэдийн чагсаал цуглаан зохион байгуулагдаж за цагдаагийн газрын дараагаар ахлуулсан ажлын хэсэг болцшгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх гэмтрэг зөвшлөлийг тасан зогсоох зорилгоор тухайн газарт ажилласан. Ердөөсөө бүр цагдаач бүр тоохоо үз ард иргэд чинь тэр олон хүн босчгоор чинь
Тэр чимгээ гэж нэг бас нэг хүн байна. Гэрэл чулуун гэж хүн байна. Утгам баяр гэж нэг хүн байна. Бид ингээд лайв хийгээд одоо зохион байгуулалтанд орсон гэж би бодож байгаа. Яг тэгвэл тэр одоо сүлжээ барьдаггүй тэр хээр газар очсон. Лайв хийгээд ингэхээр тэр нэг тусгай төхөөрөмж авчрал одоо ямар ч байсан иргэдэд тараа ихсэн үзэл бодолтойгоор ирсэн. Хамгийн гол нь миний байршил гэхээр хүн өргөдөж эндэж болохгүй, амнаас сохорж болохгүй. Төрийн үүргээл одоо би биелүүлэх ёстой. Тийм учраас та нар тайван бай. Хуулийн дагуу бай. Ураас хэлсэн. Ёстой л нөгөө аз болоход 2024 оны 11 сарын 7-ны өдөр болсон тэрхүү одоо үүмэн самууны үеэр одоо бослого тэмцлийн үеэрч гэх юм уу тий. Хүний амь насууд эрсдээгүй. Одоо хүн одоо зэрэмдэг болсон тийм ноцтой одоо осол бас азар гараагүй. Гэхдээ л Монгол улсын иргэн одоо үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлэх хэрэгтэй боловч хэн нэгний бид дураараа халдах, зодож нүдэх, эд хөрөнгийг нэдвэх чинь өөрөө хууль бус үйлдэл шүү дээ. Ийм ч учраас энэхүү жагсаалд бас оройлон оролцсон, онцлох гол үүрэг гүйцэтгэсэн хэд хэдэн хүнийг бол цагдаагийн байгууллагаас хэрэг үүсгэн бас шалгаж байгаа юм байна. Оркоос зөвшөөрөгдсөн хэмжээнд за өнөөдрийн мэдээллийг өгч байна. За халзан бүрхтэй төслийн үйл ажиллагаатай холбоотойгоор тухайн компаниас 5. За аймгийн сэтэргийн 5 газрын мэргэжилтэн Агаас 1 ингээд нийт 6 гомдол мэдээлэл бүртгэгдэн шалгалтын ажиллагаа явагдаж байгаа. За энэ дээр бол одоо бусдын эд хөрөнгөнд халдсан. За элтэд худал мэдээллийг олон нийтэд тараасан. Байгууллага үйл ажиллагаанд саадч болсон гэдэг ийм одоо үндслүүдээр мөн дээрээс нь бас бусдын биед халдсан гэдэг ийм үндслүүдээр тухайн гомдол мэдээллүүд бүртгэгдэн шалгагдаж байгаа. Хоолойроо байдаг хүмүүсүүд л одоо ингээд цахим энэ мэдээллийг ашиглаад ингээд илүү төлхөө гуйлах юм эсвэл итгэлийн хэрэглэх юм бол ашигтаад байна. Харин тийм гэдэх юм. Түүнээс ш одоо тэгээд энд яг энд амьдарч байгаа хүмүүс ч бас шал өөр юм ярьдаг шүү дээ. За халзан бүрдээ төслийг нэг одоо шантаажиж нэг хідэн цаас олж авах гэсэн. Ер нь нэг амжиргаагаа нэг хууль бус орлогоор залгуучих гэсэн энэхүү хитгэн хүний одоо явуургүй үйл ажиллагаанаас болоод мянгад сумын тэр олон зуун иргэд өөрсдөө маш эрсдэлтэй, маш аюултай нөхцөл байдлаар оруулчихсан. Хэрвээ хэн нэгний амь насыг хохироочихсан бол хэдэн ч хоронд орох байсан юм нэлээ. Хэдэн талаас нь бичижсэн тэрхүү олон камерын бичиг дээр одоо хүн болгон царай төрөх нүр царайгаар танигдсан шүү дээ. Ямар нэгэн байдлаар тэр зохионд нь одоо орчихсон бол ямар нэгэн байдлаар зохион харагдсан л болоо тэр хүн ял авах байсан. Азар тийм үйлдэл гараагүй. Буруу мэдээлэлээр олныг хангаад тэгээ зориудаар ийм зохион байгуулж байгаа. Энэ бол одоо манай технологийн байгууллага ажиллавал олон зүйлийг олж мэдэндээ. Манай технологийн байгууллага сайн ажилладаг шүү дээ. Тэгэхээр энэ бол хууль зөрчсөн гэмт хэрэг гэж би хөдөө үздэг. Хуулинд ч одоо заалттай байдаг юм билээ шүү дээ. Эрүүгийн хуулийн 16-гийн 9-дэр Монгол улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол батлан хамгаалах эдийн засгийн хүчин чадлыг сулруулах зорилгоор барилга байгууламж зам мэдээлэл холбооны хэрэгсэл үндэсний шин чанартай мэдээллийн сан архив хүн амын амьдралыг хангах объектыг сүйтгэсэн гэмтээсэн. Үйл ажиллагааг нь доголдуулсан бол 8 жилээс 15 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэн гэх эрүүгийн хуультай. Энэ хэргийг олон хүний амь, бие, эрүүл мэнд, эд хөрөнгөд ноцтой хохирол учруулж мөн зохион байгуулалттай бүлэг үйлдсэн бол 12 жилээс 20 жил хүртэл хугацаагаар эсвэл бүх насаар хорих ял шийтгэн гэж. Үндэсний хэмжээний эсрэг гэмт хэрэг гэж үздэг.